Монгол Улс цахим технологиор дамжуулаад төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэх энэ салбарын эргэцэн орчин бүрдүүлсэн гэдгээрээ дэлхийд дахин тэргүүлэгч улсуудын танд ордог. Тэгвэл манай улсын санаачлахаар олон улсын цахим шилжилтийн яриа хэлэлцээ 2022 онлайн хурлыг зохион байгуулж байна. Хуралд цахим хөгжүүл харилцаа холбооны яам Монгол Улсдах нэгдсэн улсын байгууллагын суурин зохицуулагчийн газраас төлөөлөгчд оролцож үг хэллээ. Монгол Улсын засгийн газраас төрийн үйл ажиллагаа үйлчилгээнд тоон технологиг нэвтрүүлж ашиглах замаар төрийн байгууллагуудын үйл ажиллагааг боловсронгуй болгох, төрийн албаны удирдлагыг шинжлэх арга хэмжээ хэрэгжүүлж эхлээд 4 жил болж байгаа. Энэ хугацаанд төрийн 600 гаруй үйлчилгээг иргэд гаргацснаас авах боломжийг бүрдүүлсэн. Мөн энэ салбарт үйлчлэх хууль эрхцэн орчныг боловсронгуй болгох ажлыг хийсэн нь цаашид илүү олон үйлчилгээг нэвтрүүлэх нөхцөлийг бий болгосон юм а. Дэлхийн улс орнууд ч гэсэн энэ чиглэлээр идэвхтэй ажиллаж байгаа. Өнөөдөр болж байгаа олон улсын цахим шилжилтийн яриа хэлэлцээ 2022 онлайн туралд оролцогчд харилцан туршлагаан солилцлоо. За мэдээж одоо дэлхийн улс орнуудын сайн туршлагуудыг нутгшуулгаад хамтарч ажиллаж байна. Ялангуяа өнөөдрийн хуралд бол олон улсын цахилгаан холбооны холбоо, за дэлхийн одоо энэ цахим шилжилтийг амжилттай хэрэгжүүлсэн улс орнууд оролцож байгаа. Тэгэхээр харилцан холбооны салбар бол өөрө илүү одоо чөлөө төрсөлтөний дэмжсэн төр хувийн хвшлийн түншлэл дээр хөгждөг ийм одоо салбар. Тэгэхээр бид бол цаашлаад төр хувийн хвшлийн түншлэлээ бэхжүүлэх, мэрэгжлийн холбоодуудад шаардлагатай үйл ажиллагааг нь аутсорсинг хэлбэрээр үзүүлэх. За мөн одоо олон улсын сайн туршлагуудыг шууд мотгшуулахад сайн зөвлөх үйлчлэгнүүдийг авч ажиллана. Өнөөдрийн төрийн үйлчлэлийн ажиллагааг цахимжуулсан нэгдсэн платформ болвол Эстоны засгийн газрын дэргэдэх Эстоны одоо Актимтай хамтарч ажилласан. Тэгээ энэ үр дүн гарсан. Тэгэхээр цаашлаад одоо хуйлуудыг хэрэгжүүлнэ. Үүний үр дүнд одоо энэ авилгалын индекс буурах, цаашлаад аз жаргалын индексээр бас одоо урагшлах юм сайн боломжуудыг бол бий болгоно. So three things. Монгол улсын насан туршны нийт хүн амын 80% төрийн үйлчилгээг цахимаар авах боломжтой талаар салбарын сайд нь уламжилж байна. Мөн төрийн үйлчилгээг цахимжуулах ажлыг амжилттай нэвтрүүлсэн. Тэгэхээр цахим технологиор дамжуулан төрийн үйлчилгээг хүргэх тал дээр Монгол улс тэргүүлэгч ороо. Хэрвээ энэ орлогыг хийж тодорхой үр дүнд хүрээгүйсэн бол төрийн үйлчилгээ нэг хэвийн эргээд цаг хугацаа хөрөнгө мөнгөө зарцуулж байж үйлчилгээ авдаг байдал үргэлжлэх байсан. Харин энэ хүн оролтлог амжилттай болсон нь асар их мөнгө цаг хугацаа хэмнээ зогсохгүй. Авдаг хүн зөрчлийг бууруулахад томоохон төлхөц болно гэж үзэж байна. Хоёр өдөр үргэлжлэх энэхүү онлайн хуралд Бангладеш, Эстон, Энэтх, Шинзиланд, Австрали зэрэг улсын удирдагчид, бодлого боловсруулагчид оролцож, өөрийн улсын сайн туршлагаасаа хуваалцсан. Цахим технологиг төрийн үйл ажиллагаанд худалдаа бизнес хэрхэн ашиглах талаар сайн туршлагаа хуваалцж байгаа энэхүү хурал маргааш доктортой эдийн засгийн хөгжил, цахим шилжилтийн нөлөө, боловсруулалтын салбарт цахим технологид ашиглах нь гэсэн сэдвүүдээр хэлэлцүүлэг өрнөх юм а. За энэ цахим хурал 400 гаруй